Йоо, энэ хоёр ингэж суучаасай. Яа. Хөөе, миний нөгөө үзье гэсэн юм. Үгүй ээж, энэ хоёр л дуусчихдаггүй ээж. Үгүй. Нэвтрүүлгийн цаг аль хэдийн өнгөрцөн байна. Би чамд угсаа хэлээ үсттэй, энэ нэвтрүүлгийн цаг болохоор надад санал алдгаараа. Оо, гараа дууссан байж штэ. Би чамд хэлээ үсттэй. Үгүй. Энийг нэг гарахаар цагийг нь болохоор надад хэлээ сануулаад гээд. Ухрaan л үзчих л дээ ээж. Энэ чинь нүү тэгэж үзэж болдгүй. Болдгүй. Хэзээ та хоёр нэг эндээс явж би нэг зурагтныхаа удирдлагыг дураараа бариад өөрийнхөө үзье гэсэн юм үзээ сууж явах юм болоо. Та надад ийм ямар дургүй юм? Дургүй, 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 би чамд дургүй. Ажилтай төрөлтэй юм байсан бол яах вэ гэсэн чинь ажилгүй анхиагүй. Зүгээр суухаас өөр юм мэддэггүй. Чамд яаж хүн дуртай байх юм? За, юу вэ? Сайн байна уу та? Аа. Тэр яаж чаа? Харин гарчаад ирээ. За, юу вэ даа ээж минь? Оо, 50. Чи юу хийж вэ? Аа. Үгүй яг тэ нөгөөхтэйгээ ахиал муужгүй танаа бэр гэж даацсах шиг юм байна. Та ер нь бэрийн заяагүй те энэ бас нэг аймар хэцүү те танд аймар хэцүү байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн, эгч нь танаас шинэчлэгдсэн 3-0 төхөөрөмжийг сонирхож байгаа юм ба. Давуу тал нь юу вэ? Аа за, давуу талууд нь шинэ шинэ ийм update үүд орж ирсэн байгаа шүү дээ. Манай 3-0 төхөөрөмж маань одоо Монгол орны 408 зогсоос те та Монгол орны аль ч газрын цаг агаарын мэдээлэл мөн гамшигт үзэгдлийн мэдээллийг цаг алдалгүй бодитоор авах боломжтой болсон. Юу ай та. Тий. Тэгээд дээрэс нь одоо дэлхийн шилдэг болон Монголын шилдэг кинонуудыг багтаасан сантай болсон байгаа. Үу зааш. Тий. Сүүлийн үеийн шилдэг кинонууд гэсэн үг. Тэгээд дээрэс нь дуртай сувгаа нэвтрүүлгээ кинонуудаа ухрааж үзэх мөн бичиж авах боломжтой болсон гэсэн. Юу аятайхан юм бэ тий. Гоё юм бэ. Би харин ээжтэй сонирхоод байгаа байхгүй. Оо за болно. Яг гоё таарах юм байна. Тэгээд миний нөгөө нэг төлбөрөө яаж хийх билээ чинь. Аа төлбөрөө юу? А төлбөрөө ингэж хийчихнэ гэж. Та одоо шууд 100% бэлэн төлөлтөөр хийж болно. Эсвэл хувaan төлөх нөхцөлтэйгээр хийж болно. Аль эсвэл та зээлийн application уудыг ашиглаад төлбөрөө хувааж төлөх боломжтой байгаа. А энэ дээр нэмээд суурил болсон тохиолдолд DDH-ийн даасандаа 180 мянган төгрөг хүртэлх боцоо олголтыг та бонус болгож авч байгаа шүү гэж. Үгүй наадах чинь ямар аятайхан юм бэ тий. Энүүгээрээ кино мино үзээд хэрэглээ хийж болно гэсэн. Ямар гоё юм бэ. Тэгвэл юу юм бэ дөө? Эгч чинь бэлэн төлөлтөөр авчид их үү? Энэ таны худалдаж авсан төхөөрөмж. Аа за баярлалаа. Хоёрыг гэрэлтүүлэн DDH баярлалаа гэж. За баярлалаа миний дөө. Баярлалаа. Үгүй би зүгээр л энэ ахад тань болохгүй юм биш үү? Танд хэрэг болохгүй байгаа юм биш үү л гэлээ ээж. Аа танайхыг бодвол хамаагүй дээр танай эхнэр мэхнэр чинь манай дээр ер нь надаа юм хоол унд хийж өгч надад загнуулж ирсэн түүх байгаа мó? Үгүй завгүй л байдаг. Айгүй бол загнах юм бол өөдөөс хэрэлдэнэ. Хөөх юм намайг гэж байгаа ганц хүн шүү. Би л муухай аашлаад байдаг болохоос харин ч ёстой миний хүүг тоогоод ингээ байж байгаа ёстой сайн охин байгаа юм. Энэ муу ч өөр юм надад загнуулаад намайг гэлгүүгээд идэгий. Юу надаа энэ чинь бурхнаас өгсөн бэлэг байхгүй миний бэр чинь. Тийм бэр нү? Тий. Аа тийм үү. Тийм бурхнаас аясан бэр чи ирчихтэй. За за юм л ах нь явлаа. Баяртай хаа. Чи хаачаад ирж байгаа юм? Юу ээ харин энэ дид шин төхөөрөмжийн шинэчлэгдээд сувгуудаа ухааж үздэг болсон гинэ. Харин тэгээ тэр төхөөрөмжийг аваад ирлээ. Ээж та дуртай юм шиг. Дургүй, дургүй, дургүй. Ажилгүй анхиагүй чамд яах тэрэ дуртай. За ээж. Би төхөөрөмжөө сорилж хоолоо хийгээ чи за. Өөрөө мэдээ, өөрөө мэдээ. Ээж надад дуртай л юм шүү. Дургүй, дургүй, дургүй. Ингээл ухрааг үзчихнэ чи ямар гоё юм. Харин тийм бэ, амар юм бэ. Аятайхан юм бэ, ухрааж мухрааж үзээд. Таалагдчихэв ээж. Яа. Гоё юм аа, гоё юм. Таныг магтан дуулъя. Танаас магтан сонсохыг хичээе. Толины тусгал хүч нээж тэнгэр.